Манай улсад 1 сая хүн вакцины эхний тунд хамрагдлаа. Тодруулах нь бол нийслэл 57,000 орчим. Орон нутагт 65,000 гаруй иргэн хамрагдаж, зорилттой хүн амынхан 50% дархлаажуулаад байна. 21 аймагт дархлаажуулалт эхэлсэн бөгөөд орон нутгийн иргэдийн вакцинд хамрагдах идэвх өндөр байгааг их сурвалжууд хэлж байна. Орон нутагт вакцин жуулалт эхэлснээс хойш Дархуул аймгийн иргэд хамгийн идэвх өндөр байна. 5-р сарын 3-ны байдлаар 37,000 иргэн эхний тунд 13,000 орчим иргэн 2-р туунгаа авчээ. Ингэснээр дарханчуудын 50 гаруй хувь нь ковидын эсрэг вакцинд хамрагдсан гэсэн үг юм. Иргэд бол маш сайн хамрагдчихж байгаа. Манайх бол иргэдийнхээ судалгаа гаргаад бүр иргэдээ гэрээс нь дуудаад, дархлаажуулаад 8 цаг ажиллуулад одоо дархлаажуулж байна. Өмнөгов аймагт 23,000 гаруй хүн 1-р тунд хамрагдаад байна. Эдийн засгийн гол суурь болсон Уул Уурхайн бүс нутаг учир уурхачтай дархлаажуулалтанд хамруулах ажлыг идэвхтэй өрнүүлж байна. Өнөөдөр Өмнөгов аймгийн бүх сумд болоод Цагаан хад боомтод дархлаажуулалтын цэг байгуулан иргэдийн вакцинжуулж байна. 2-р тунгийн дархлаажуулалтад бол 57.6%-тай 8,950 иргэнийг бол дархлаажуулсан байна. За өнөөдөр бол манай аймгийн хэмжээнд бол нийт сумдууд мөн одоо Цагаан хадны хилийн боомт тэгээ оюу толгой зэрэг газрууд бол дархлаажуулалтын үйл ажиллагаа эхлээд явагдаж байгаа. Дэлхийн нийтийг хамарсан цар тахлаас салах хамгийн зөв арга нь вакцинжуулалт гэдгийг Израиль улс нотлон харууллаа. Израилийн иргэд гудамжиндаа маскгүй явж, үйлчилгээний байгууллагууд нь хэвийн ажиллаж эхэлсэн. Харин Монгол улсын засгийн газар 7-р сарын 1-ээс өмнө зорилттой хүн аман дархлаажуулахаар төлөвлөсөн байна. Ковидгүй зуны төлөө иргэн бүр хичээж вакциндан идэвхтэй хамрагдахыг уриаллаа. Иргэд маань ялангуяа Улаанбаатар хотод байгаа иргэд маань төлөв идэвхтэй энэ дээр их оронч замун одоо иргэнийхээ үүргийг биелүүлэх хэрэгтэй. Маш идэвхтэй хамрагдах хэрэгтэй. Малчт маань мэдээж сумынхаа төвдөр за аймгийн төвөөр хүүтэн хэлхээ хязгаарлагдмал байгаа учраас бас ингээд татлаа авалтууд олон дахин хийгдэх баг. За гэхдээ нийт вакцинжуулалт бол ер нь бид нэр хүн амдаа 2 тунгаар болоод ер нь шаардлагатай вакцинжуулалтын бүх гэрээнүүд хийгдээд татлаа авалтуудын график тогссон байгаа учраас бид нэр одоо вакцинжуулах зорилтондоо бол хүрлээ гэж бас ойлгож байгаа. Дэлхийн улс орнуудын дунд вакцины хүртээмж муу, цар тахлын дэгдэлт нэмэгдэж хүндэх нөхцөл байдал үүсээд байна. Харин манай улс 4 төрлийн вакциныг татан авч зорилттой хүн амаанд дархлаажуулаад байгаа. Өнөөгийн нөхцөлд олддож байгаа вакцинал хамгийн сайнд тооцогдох учраас гэртээ хамгийн ойр дархлаажуулалтын цэгт очиж вакцина тариулснаар та өөрийгөө хайртай дотны хүмүүсийн цар тахлын аюулаас хамгаалж бүх нийтээрийн хэвийн амьдралдаа шилжиход чухал аж тус хүргэж байгаа юм аа.